За түрүүн бас нөгөө онлайн тасалтаад тэгэл бас орж гараад тэгэл ийм л юм болоод байгаа. Тэгээд Батөмөр гишүүний асуусан асуулт ихэсээ илүү одоо дгийнхээ тухай одоо тэгээд нөгөө дэмжиж байгаа маягаар үгэлээд явчих. Соёлын ажилтнуудын олон жилийн орон нутгийн нэмэгдэл, зэрэг дивийн нэмэгдэл, за нийгмийн асуудлыг бол тусгаалan тусгаж өгсөн байгаа энэ хуулийн дээр. За хоёрдугаарт бол соёлын өвийг баяжуулах чиглэлд санхүүжилт тусгах хатуу заалтыг бол оруулж өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл Монголын үндэсний өв соёлтой холбоотой шин одоо соёлыг баяжуулах, бодтолж авах, улсын сан өмөрөлд бүртгэх тэр ажлуудыг тусгаж өгсөн байгаа. За гуравдугаарт нь юу байлаа? А соёлын байгууллагуудыг татварын урамшуулал, татвар одоо соёлыг дэмжсэн байгууллагууд аж ахуйн 1% иргэдийг бас татвараар дэмждэг ийм бодлогыг оруулж өгөх заалтууд орсон байгаа. Мөн бас соёлын байгууллагууд өөрийнхөө оруулсан орлогыг өөрөө зарцуулж бас эдийн засагжих, бизнесчих тэр үүд хаалгыг нээсэн ийм суурь зарчмуудыг бол оруулсан байгаа. За энэ цаашаа дэлгэрээд соёлын бүтээлч үйлдвэрлэлийн хууль руугаа шингээд ингээд явах ийм зарчмаар энэ өөрчлөлтүүдийг хийсэн байгаа шүү Батөмөр гишүүнээ. Хөрөнгө оруулалт санхүү татварын бодлогоор дэмжинэ гэсэн залт орсон байна. За санал хураалтаа явуулнаа. Сая хэлсэн.